Дараа чинь шууд эргэнэ. За, эргэсээ. За, энэхүү эрхэм үзэгчид ээ Өвөрхангай аймгийн Баян-Өндөр сумын 3 төм адууны баяр наадмын хурдан их насны мөрдөн уралдаанд бүртгэгдсэн хурц хурдуудууд энэхүү тарааны 6 дээр сэргийж байгаа торгон мөчийг одоо үзэгч та харж байна. За, манай жоо ойртоод яваарай. Ойртоод. За, цогхон онгойлгочроо. За, ингээд өнөөдрийн баяр наадмын хурдан шандас их насны мөрдөн уралдаанд нийтдээ 30 одоо алтан хурдууд одоо тоосоо өргөж байгаа. Газар нутаг нутгийн. За, өөр Төв аймгийн Булган аймгийн Аршаан цөм Сэвэн арватангийн одоо хурдан хээр мөр одоо үзүүрийн мөрдүүдээр одоо гарч ирж байна. За, энэ 105 дугаартай уралдааны зонууд хурц хурдан хар мөр одоо гараад ирсэн харагдаж байна. За, цаад талаар 204 дугаартай Дундговь аймгийн Тулс сумын үе яач Мөнх Далайн Зэротын хээр мөр хамгийн цаад талаар одоо урагшилж байгаа харагдаж байна. За, 123 дугаартай хурдан саарл мөр цаад талаар одоо урагшилж байгаа. Өвөрхангай аймгийн Баянгол сумын аймгийн албад байж Балданоржин Сумъяадоржийн одоо хурдан саарл мөр одоо хамгийн цаад талаар урагшилж байгаа харагдаж байна. За, ингээд үзүүрийн хэдэн морин дээр ингээд очоорой. За, өнгөн дээр 74 дугаартай хул морь энэ Өвөрхангай аймгийн Төвөрөг сумын уяач энэний үлзий шигэн одоо хурдан харцаг уул гэдэг мөр одоо өнгөн дээр орсон болцоо. Өнөөдрийн их баяр зингэд наадмын хурдан их насын мөрдөн уралдааныг за 93 дугаартай уралдааны замд дурдсан Булган аймгийн Аршаан сумын байж Баярагийн зэр зэв 10 одоо хурдан халтар морь одоо хөдөлсөн байгаа шүү үзэгчид ээ. Саяхан одоо энэ Өвөрхангай аймгийн Баян-Өндөр сумын улсын аварга малчин Хорлог мах тэрдний цолны медаль гоё наадам түрүүсэн мөр одоо гараад ирсэн байна. За, наад нэрсээ тойроод одоо гарч болно. За, хоёр дээр Өвөрхангай аймгийн Төвөрөг сумын сумын алдарт уяач Өлзий оршин одоо хурдан хул мөр одоо гараад ирсэн, хонгор мөр одоо гараад ирсэн байна үзэгчид ээ. Тогтгон өлзий оршин харцаг хул гэдэг мөр хоёр дээр одоо гараад ирсэн мөр Өвөрхангай аймгийн 9 сумын уяач Дэмчийн одоо унагаан адуу шүү. Сүхбаатарын Дэмчийн унагаан адуу гарсан бол дөрөв дээр Дундговь аймгийн Луу сумын уяач Мөнх далайн Сэротын одоо хурдан хээр мөр одоо гарч ирсэн байгаа харагдаж байна. За, мөн одоо энэ хэний мөр Өлзий оршин одоо хэний тогтхын одоо хурдан зээрд морь гурав дээр одоо гараад ирсэн. Өвөрхангайн төвөргийн хоёр морь 2 3-ын буйран дээр одоо гарч ирсэн харагдаж байна. За, одоохондоо жоохон багтаатай зам дээр одоо явж байгаа. Яг одоо сайхан зэрэгцээд ирэхээр хэний ханах урдан үзгүүд өнөөдрийн баяр наадмын хурдан шандас их насын мөрдөн уралдааныг хөдөлж оруулж байгаа үзэгч та бүхэндээ бид надад харуулнаа. За, 6 7-гийн буйран дээр Өвөрхангай аймгийн Баянгол сумын аймгийн алдарт байж Балданоржийн сумын газрын одоо хурдан саарл морь 7 дээр одоо гарч ирсэн харагдаж байна. За, 259 дугаартай уралдааны замд одоо мордсон хурдан мөр одоо бас үзээрийн мөр дээр одоо гарч ирсэн байна. Өвөрхангай аймгийн Баян-Өндөр сумын байж Батмөнх Бат Эрдэнэ одоо хурдан зээрдмөр одоо энэ өнгөний дөрөв мөрний ар дээр одоо энийг гарын мөрдүүдийн өнгөн дээр одоо гараад ирсэн. Улаан каск малгайтай шар жийд мөрөд хурдан мөр. За, дөрөв дээр өөр Дундговь аймгийн Луу сумын үеэж Мөнх талын Зэротын одоо хурдан хээр мөр дөрөв дээр одоо орж байгаа. За, гурав дээр Өвөрхангай аймгийн Төвөрөг сумын үеэж Тогтхийн өлзий оршин одоо хурдан зээрд мөр. За, зээрд мөр нутгаан зэрэг Тогтхийн одоо Отгон баярын одоо хурдан зээрд мөр шүүзэгчтэй. За, хоёр дээр Тогтхийн өлзий оршин одоо сумын алдартын хул мөр гэсэн Өвөрхангай аймгийн Төвөргийн хатуу хоёр сумын алдартай хоёр мөр хоёр гурвын буйран дээр одоо гараад ирсэн урагшилж байгаа харагдаж байна. За, ингээд дөрөв дээр бол одоо Өвөр Дундговь аймгийн Луу сумын одоо жоохон ойртой явж байгаа. Дундговь аймгийн Луу сумын үеач Сэродын одоо хурдан хээр мөр одоо орж ирж байгаа. За, арын мөрдүүдийн өнгөн дээр дахиад хөрөн мөр одоо орж ирсэн. За, бөө мөрдүүдийн наалдар хотон зэрэг энэ 259 дугаартай уралдааны замд орсон Өвөрхангай аймгийн Баян өндөр Батмөнх Бат Эрдэнэ одоо хурдан зээрд мөр одоо орж ирж байгаа. Өвөрхангай аймгийн Баянгол сумын үеач тэр сумын хотын одоо хурдан саарл мөр одоо орж ирж байгаа. За, мөн одоо 13 дугаартай юм бол одоо нэг зээрд мөр одоо үзэрийн мөрдүүдээ нэлээд ширүүг хөлтөө одоо гарч ирсэн. За, арын мөрдүүд одоо орж ирж байна. 144 дугаартай энэ Өвөрхангай аймгийн Бүрд сумын үеач Эрдэнэ дунгал Эгэлхүүгийн Эрдэнэ тунгалын одоо хурдан зээрд мөр энэ бөө мөрдүүдийн ар дээр одоо орж ирж байгаа харагдаж байна. Арватын буйран дээр одоо орж ирж байна. За, арын мөрдүүд нэг жоох яг энэ тэгшин зам дээр одоо харуулад тэгээд одоо урагшил юм. За, 96 дугаартай уралдааны замд орсон хурдан зээрд мөр араас одоо нэлээд ширүүг хөлтөө одоо орж ирлээ. За, 96 дугаартай уралдааны замд одоо мордсон юм байна. За, энэ одоо Дундговь аймгийн Эрдэнэ далай сумын үеач Золбоотын Мотгоогийн одоо хурдан зээрд мөр байна. Түүний ард дээр энэ 58 дугаартай уралдааны замд одоо мордсон хэний мөр шүү үзэгчид ээ. Энэ Өвөрхангай аймгийн Санд сумын үеач Сүхбаатын Отгонбаатарын хүү Эгимагийн одоо хүүхэд одоо Эгимагийн одоо хурдан зээрд мөр одоо энд одоо орж ирж байгаа. 12 3-ын буйран дээр одоо орж ирж байгаа харагдаж байна. За, одоо шоогоо хайр агшаа дугаар дарын мөрдүүдэд харуулнаа. 54 дугаартай уралдааны замд одоо мордсон Өвөрхангай аймгийн Баян өндөр сумын үеач Барсболдын одоо хурдан хээр мөр одоо орж ирж байна. За, наалт дээр нь 18 дугаартай уралдааны замд одоо мордсон Өвөрхангай аймгийн Санд сумын Доржүрийн мөнх настын одоо хурдан хонгор морж үзэгчид ээ. Өнгөрсөн жил Өвөрхангай аймгийн 25 оны баяр наадам одоо айргийн анхан өрөө 6-ад одоо уралдаж ирсэн хулам хонгор мөр одоо энд одоо нэг 14 5-ын буйран дээр одоо орж ирж байна. За, агшаа жоохон суугаа дахиад одоо арын мөрдүүд харуулчих. За, 20-ын буйран дээр явж байгаа мөрдүүд нэг харуулад одоо урагшилнаа. За, араас одоо энэ зээрд мөр одоо орж ирж байгаа үзэгчид ээ. За, энэ одоо Өвөрхангай аймгийн Өвөр одоо Баяр тогтхон Бат Эрдэнэ одоо морь шүү үзэгчид ээ. Өвөрхангай аймгийн Бүрдний одоо за энэ мөрдүүд одоо харуулчаад одоо урагшилнаа. 105 дугаартай дөрөв хурдан шандас их насын мөрд уралдаан дүүнжин гэж ирээд хөтөж одоо гарч ирсэн халдрын ээр мөр одоо энэ Өвөрхангай аймгийн Баян өндөр сумын яаж чин бишрэлтийн саруул туяагийн одоо. Саруул хотын одоо ордон хээр морь энэ оролд орсон байна. За энэ гурван морины дунд нь бол одоо 68 дугаар уралдааны замд одоо орсон хурдан хонгор морь одоо оршиж байна. За энэ одоо хонгор морь бол Өвөрхангай аймгийн Баянөндөр сүм Мягмарын Цэрэндагшийн одоо хурдан хонгор морь байна. Цэрэндагшийн одоо хонгор морь одоо энэ одоо оршиж байгаа юм үзэгчид ээ. За энэ гурван морины өнгөн дээр 40 дугаартай уралдааны замд одоо орсон хонгор морь одоо гараад ирсэн. За энэ гурван морины өнгөн дээр 40 дугаартай хонгор морь одоо Өвөрхангай аймгийн Баянөндөр сүмийн аймгийн алдар тааш Батмөнх Батбатын одоо хурдан хонгор морь. За ингээд Өвөрхангай аймгийн Баянөндөр сүмийн угуул аймгийн алдар тааш Батмөнх Батбатын хонгор морь одоо энэ гурван морины өнгөн дээр одоо өгшөж байгаа бол Өвөрхангай аймгийн Сандсумын Сүхбаатын Отонбатын одоо хурдан зээрд морин дээр энэ гурван морь ирлээ. За одоо урагшилнаа. За 20-ын буйран дээр явж байгаа морьдуудыг харуулж байгаа шүү үзэгчид ээ. Бид хүн та бүхэнд Өвөрхангай аймгийн Баянөндөр сүмийн гурван түм адууны баяр наадам хурдан шанаст их насны мөрдөн уралдааныг хүргэж байгаа. За урд талын морьдуудаа жоох хажуугаар зөөлхөн зөөлхөн гараад хараад одоо хэвлэл одоо урагшлаад одоо урагшилнаа. За 18 дугаар уралдааны зумц Өвөрхангай аймгийн Сандсумын Баянөндөр сүмийн Доржпүрийн мөнгө настын одоо хурдан хонгор морь энд одоо урагшилж байгаа. Түүний урд дээр явж байгаа ээр морь одоо Өвөрхангай аймгийн Баянөндөр сүмийн яач Барс улдын одоо хурдан алдар морь одоо энд одоо урагшилж байгаа шүү үзэгчид ээ. Үзүүрийн нэг 12 3 морины ард дээр одоо энэ морьдууд одоо урагшилж байгаа. За одоо урагшлаад байгаа. Энэ халдар морь одоо Өвөрхангай аймгийн Баянөндөр сүмийн яач Барс улдын одоо хурдан ээр морь байгаамаа. За баруун аймаг сур нутгийн чанартай олон наадам бус одоо хайр төрүүлж байсан ийм одоо хурдан үлэг шүү үзэгчид ээ. Нэлээн харганаас гарч ирээд одоо урагшилж байгаа харагдаж байна. За ингээд Өвөрхангай аймгийн Баянөндөрчүүд маань гурван түмэн адууныхаа баяр наадам 2 өдрийн турш одоо амжилттай сайхан зохион байгуулж байгаа. За өчигдөр одоо баяр наадам нээлттэй үйл ажиллагаа адуун өвс соёлтой холбоотой олон удаа уралдааны тэмцээн зохион байгуулагдсан. Өнөөдөр гурван түмэн адууны баяр наадам зориулсан хурдан их насны мөрдөн уралдаан даагны уралдаан одоо зохион байгуулагдах ёстой. За ингээд их насны мөрдөн уралдаан гарааны 6 дээрээс одоо гарсан ингээд бүцүүрийн морьдууд нэлээд ширүүхэн хүйтэй гарч ирээд хурдан их насны мөрдөн уралдааныг хөтөлсөн байгаа. За арын морьдуудыг одоо та бүхэнд одоо харуулж байна. За 93 дугаартай уралдааны замд орсон зээрд морь одоо энд одоо оршиж байна. За одоо ер нь одоо нэвтгэн одоо туулаад үзүүрийн морьдууд очив. Энэ морьдуудын өнгөн дээр Өвөрхангай аймгийн Баянөндөр сууж Батмөнх Бат-Эрдэнийн одоо ордон зээрд морь одоо оршиж байгаа. Зээрд морь одоо оршиж байгаа. За өнгөний нэг 4 9 морь 10 морь одоо хурдан шанаст их насны морьдын уралдааныг хөтлөөд одоо гараад 9 морь одоо салцсан байгаа харагдаж байна. За 9 дээр бол одоо Өвөрхангай аймгийн Баянгол сумын аймгийн алдарт яач Сумын газрын Балтандоржийн сумын газрын одоо хурдан саарл морь аа яа жоох өлийтэй юм байна. За Балтандоржийн одоо сумын газрын одоо хурдан саарл морь одоо 9-ийн буйран дээр одоо урагшилж байгаа. Түүний урд тал дээр Өвөрхангай аймгийн Бүрд сумын яаш Эгэлхүүхэн Эрдэнэ тумуулгийн одоо хурдан хөрөн морь одоо энд одоо урагшилж байна. Ортлогдохын эзэдээ хөрөн морь одоо Өвөрхангай аймгийн Бүрд сумын яаж Эрдэнэ тунгалгийн одоо хурдан хөрөн морь байгаа юм шиг үзэгчтэй. 8-ын буйран дээр одоо 8 9-ийн буйран дээр одоо урагшилж байгаа харагдаж байна. За энэ морьдуудын урд тал дээр бор морь одоо урагшилж байгаа. За 25 дугаартай юм болов номер нь хийсэн бор морь одоо урагшилж байна. За цаалт нь эмэгтэй хүүхэд одоо хурдан зээрд морь цавдар морь одоо урагшлаад байна. За одоо урагшлаад ер нь одоо үзүүрийн морьдууд руу одоо зүтгэнэ. Одоо энэ дунд явж байгаа одоо хөрмөр одоо урагшилж байгаа үзэгчтэй 8 дугаартай уралдааны замд одоо морцон хөрмөр одоо урагшилж байгаа. За энэ одоо Өвөрхангай аймгийн 9 зүйлсэн үеач Батцэргийн хөрмөр халзан морь гэсэн юм шиг харагдаад байх юм. За энэ одоо бичгийн жоохон гаргахгүй халзан морь одоо урагшилж байна. За түүний урд дээр явж байгаа Өвөрхангай аймгийн Төгрөг сумын сумын алдар туяач Тогтохын өлзийн оршин одоо хурдан за харцаг уул гэдэг морь шүү үзэгчтэй. За харцаг уул гэдэг морь одоо Өвөрхангай аймгийн Төгрөг сумын 100 жилийн баяр наадамд хайргаж ирсэн Монгол улсын арслан за Нямбатганы одоо харцаг солны баяр наадамд дөрвүүлж харцаг сол одоо нэр авч байсан Өвөрхангай аймгийн 9 зүйлсэн явуул Дэмчгийн Сүхбаатарын одоо Сүхбаатарын дэмжигийн одоо унагаа дуу. За энэ хоёр бол 5 6 дээр одоо оршиж байгаа байна. За ингээд Өвөрхангай аймгийн Баянөндөр сумын гурван түмэн адууны баяр наадмын хурдан шанаст их насны мөрдөн уралдааныг дөрвөн морь хөтлөөд одоо дүмэхгүй уралдааныг гаргаад бас арын морьдууд нэлээ сэр ихэн болоод одоо гараа явцсан байгаа харагдаж байна. За эхний дөрвөн морь бол арын морьдуудаас салсан байгаа харагдаж байна. За дөрөв дээр Өвөрхангай аймгийн Төгрөг сумын уяач Тогтохын өлзийн оршин одоо хурдан зээлбэр байгаа. За хурдан шанадас их насны мөрдөн уралдааныг Өвөрхангай аймгийн Баянөндөр сумын угуул Булган аймгийн Аршаан сумын уугуул Баярагийн зэв арвдан алдар морь одоо хөтөлсөн байгаа шүү үзэгчтэй. За энэ нь одоо тойромдуулж байгаа олон наадамд одоо энэ жил одоо хайрагдаж төрүүлж байгаа ийм одоо хурдан уулаг урдын их насны мөрдөн уралдаан гэсэн бол хоёр дээр Өвөр Дундговь аймгийн Луу сумын байж мөнх талын зэрвтэн одоо хурдан хээрмэр одоо гараад ирсэн. Хээрмэр одоо хоёр дээр одоо гараад ирсэн байгаа. За гурав дээр дахиад хүрмэр одоо гарч ирсэн байгаа харагдаж байна. За ингээд дөрөв дээр Өвөрхангай аймгийн Төгрөг сумын уяаш Тогтохын Отгонбаярын одоо хурдан Тогтохын Отгонбаярын зээлмөр аймаг сум орон нутгийн чанартай олон наадамд одоо хайр төрж ирсэн. За одоо манай жолооч жоохон ойртоод одоо ойрхоноос одоо энэ морьдуудаа сайхан харуулад өгье. За Өвөрхангай аймгийн Баянөндөр сумын угуул за Булган аймгийн Аршаан сумын уяач Баярагийн зэв арвдан алдар морь хөтөлсөн хэвээрээ үзэгчтэй. Хэвээр одоо оршиж байгаа. За хурдан шанас их насан мөрдөн уралдааны 2 дээр Дундговь аймгийн дуусан уяаж Мөнх далайн сэродын одоо хурдан хээрмэр одоо гараад ирсэн, хээрмэр одоо гараад ирсэн байгаа. За 3 дээр нэг хүрмэр болсон, номер одоо жоо харагдахгүй байх шиг байна. За 3 4 дээр явж байгаа морь одоо энэ Өвөрхангай аймгийн Түйрэг сумын уяач Тогтохын Отгонбаярын одоо хурдан хээр хүрмэр шүү үзэгчид ээ, хүрмэр шүү. За энэ хүрмэр бол одоо зээрлэмэр одоо хүрэн зээрлэмэр бол аймаг сум нутгийн чанартай олон наадамд одоо авирсан. Жоо хугацаанд халтар морьтой нэг зэрэгцээдмээр байна. Халтар морьтой нэг сайхан зэрэгцээдвэл одоо дөрвөн морьтууд одоо энэ морьтуудаа сайхан харуулнаа. За өнөөдрийн баяр цэнгэн наадмын хурдан шандас их насны мөрдөн уралдааныг за энэ мөрдүүд л одоо энэ төрд мөрд одоо хөтөлсөн урагшиж байгаа та үзэгчид ээ. За өнөөдрийн баяр наадмын хурдан их насны мөрдөн уралдааныг одоо хөтөлсөн одоо урагшиж байгаа маа. За. За Өвөрхангай аймгийн Баян өндөр сумын уугуул Булган аймгийн Аршаан цөмөө Баярагийн цэрэн ардан халтар морь бол саяхан Орлоогийн Бат-Эрдэнэ улсын аваргын наадамд одоо түрүүсэн морь шүү үзэгчид ээ. Түрүүсэн морь одоо гараад ирсэн байгаа. За хоёр дээр бол одоо Мөнх далайн сэр одын одоо хурдан морь одоо оршиж байгаа бол энэ хоёр гурав дээр явж байгаа сартай зээрд морь бол одоо энэ Өвөрхангай аймгийн Баян өндөр сумын сумын алдар дуу яаж Пунцэг дашийн Баярагийн одоо хурдан сартай зээрд морь байхаа. За энэ сартай зээрд мөр мөн байна үзэгчид ээ. За энэ одоо сартай зээрд морь одоо Өвөрхангай аймгийн Баян өндөр сумын сумын алдар дуу яаж Пунцэг дашийн одоо Баярагийн одоо хурдан сартай зээрд морь. За Баярагийн цэвэр ардын алтар морь нь хөтөлсөн байгаа бол за ингээд Пунцэг дашийн Баярагийн одоо хурдан сартай зээрд морь нэг уяаны хоёр морь 1 3 дээр одоо оршиж байгаа. Дундговь аймгийн Луусын мөнх талын Сэротын одоо хурдан хээр морь 2 дээр одоо оршиж байгаа. Өвөрхангай аймгийн Түйргийн Тогтохын Отгонбаярын одоо сартай зээрд морь одоо ингээд 4 дээр одоо гараад ирсэн. Ингээд Өвөрхангай аймгийн Баян өндөр сумын 2026 оны одоо ингээд түүхэндээ 3 түмэн адуу тоолуулсан энэ сайхан баяр цэнгэр наадмын хурдан шандас их насны мөрдөн уралдааныг хөтөлөөд хөтөлбөрийн дөрөвмөр одоо жаваа салсан байгаа. За одоо аргашаа салъя. Сууя да. За ингээд Өвөрхангай аймгийн Баян өндөр сумын Булган аймгийн Аршаантын Цэвэн арвдангийн одоо халдан морь хөтөлсөн 2 дээр Дундговь аймгийн Луусын мөнх талын сэр одоо хэрдэ хурдан хээр морь. За 3 дээр Өвөрхангай аймгийн Баян өндөр сумын Пунцаг дашин Баярагийн сартай зээрд морь. 4 дээр Өвөрхангай аймгийн Түйрэг сумын сумын алдарт байж Тогтохын Отгонбаярын сартай зээрд морь гэсэн эхний 5 морь одоо 4 морь одоо хурдан шандас их насны мөрдөн уралдааныг хөтлөөд одоо гарсан үзэгчид ээ. За 2 дээр 5 дээр одоо хүрээ халзан морь одоо орж ирж байгаа. За энэ хүрээ халзан морь бол одоо 8 дугаартай өнөөдөр уралдааны замд одоо гарцсан. За Өвөрхангай аймгийн 900 үеач Эрдэнэ хоёрын Баатар зургийн Батзоргийн одоо хурдан хүрээ халзан морь шиг л байна да. Батзорог гэвчсэн юм шиг байна. За жоохон харагшаа сууя. Энэ нүмерний хүүхэд нь одоо унтсан байгаа харагдаж байна. Жоохон хөлөөнүүд байх шиг байсан. За ингээд Батзоргийн одоо хүрээ халзан морь бол одоо ингээд 5 дээр шүү үзэгчтэй. За арын морьдууд одоо орж ирж байгаа. За араас одоо Өвөрхангай аймгийн Бүр цэмэн үеач Эгэлхүүгийн Эрдэнэ тунгалгийн одоо хурдан хүрэн морь энэ одоо 6 дээр одоо орж ирж байгаа харагдаж байна. За дахиад хойшоо сууж 6 дээр одоо орж ирж байгаа харагдаж байна. За яг замаар одоо дахиад хоёр морь одоо орж ирж байгаа. 6-гийн морь шүү үзэгчтэй. 6 дээр Өвөрхангай аймгийн Бүр цэмэн үеач Эгэл Эрдэнэ тунгалгийн одоо Эгэлхүүгийн Эрдэнэ тунгалгийн одоо хурдан хүрээ халзан морь одоо орж ирж байгаа. Бид хүн та бүхэндээ Өвөрхангай аймгийн Баян өндөр сумын 3 түмэн адууны баяр наадам хурдан шанас их насны мөрдөн уралдааныг одоо шууд дамжуул үзүүлж байна. За араас одоо бор морь одоо орж ирсэн. За хацаг бол одоо орж ирж байгаа харагдаж байна. За энд одоо 25 дугаартай юм болоо да. Бор морь одоо өнөөдрийн баяр наадам хурдан шанас их насны мөрдөн уралдааны 7 6 7-гийн бөөрөн дээр одоо орж ирж байгаа харагдаж байна. За өнөөдрийн баяр наадмын хурдан шанас их насны мөрдөн уралдааны бор морь одоо нэлээд ширүүхэн одоо орж ирсэн. За ингээд энэ морьдууд бол одоо 7 8-ын бөөрөн дээр одоо оршиж байгаа морьдууд байгаа маа. За энэ одоо бор мор бол Өвөрхангай аймгийн 900 юм дахиад одоо энэ Батзоргийн гэдэг юм шиг байх юм. Одоо самбин тамгатай энэ одоо энэ бор мор одоо орж ирж байгаа үзэгчтэй. За Өвөрхангай аймгийн 900 юм яаж Эрдэнэ хоёрын Баатар зөвхөн Батзоргийн одоо хурдан бормор юм шиг байна. За одоо үргэлжлэнэ. Ард дээр нь хулцаа харцаг бол одоо оршиж байгаа. За Өвөрхангай аймгийн Хөрцмийн үеач Эрдэнэ тунгалгийн хөрмөр одоо 6-гийн бөөрөн дээр одоо оршиж байгаа. За өмнгийн морьдууд бол нэлээд ширэг хүлдээ гарч ирээд за 3 түмэн адууны баяр наадам хурдан шандас их насны мөрдөн уралдааныг хөтлөөд арын морьдууд нэлээд сэрхэн болоод одоо урагшилсан. Үзүүрийн дөрвөн морь одоо салсан байгаа. Дөрвөн мөрний ард дээр за энэ одоо Өвөрхангай аймгийн 900 үеач Батзоргийн одоо хурдан хөрмөр одоо оршиж байгаа. За энэ бичгийг нь бол одоо сайхан гаргахгүй байх шиг байна. Эрдэнэ хоёрын Батзориг л гэсэн юм шиг байна да. Сумын алдар яач. За ингээ хөрмөр одоо энд одоо оршиж байгаа. 8 дугаартай уралдааны замд одоо мордсон энэ одоо мор одоо бол урагшилж байгаа шүү үзэгчтэй. За одоо урагшилнаа. Одоо урагшлаад үзүүрийнхээ морьдуудыг одоо харуул өмнгийн дөрөв морь одоо урагшилж байгаа. За хүрээ халзан морь одоо 5 дээр одоо урагшилж байгаа. 5 дээр одоо урагшилж байгаа. За хүрээ халзан морь одоо 5 дээр одоо урагшилж байгаа маа үзэгчтэй. За өнөөдрийн баяр наадмын Өвөрхангай аймгийн Баян өндөр сумын 3 түмэн адууны баяр наадмын хурдан шандас их насны мөрдөн уралдааныг хөтөлж уралдаж байгаа дөрөв мөрийг одоо харуул. Арын морьдууд бол нэлээд цовдсон байгаа юм байна. Энэ дөрөв мөр одоо тасарсан байгаа үзэгчтэй. За ингээд Өвөрхангай аймгийн. Төвөрөг сумын уяаш Тогтохой Отгонбаярын зээлмөр дөрөв дээр явж байгаа. Энэ зам руугаар явж байгаа. Тогтохой Отгонбаярын одоо хурдан зээлмөр одоо ингээд дөрөв дээр одоо өршөж байгаа. Өвөрхангай аймгийн Баян наадамд одоо хайрагдж байсан, аймгийнхаа бүсийн уралдаанд бас хайрагдж байсан, олон наадмын одоо хайраг төр хүртэж байсан ийм одоо хурдан морь бол Өвөрхангай аймгийн Төвөрөг сумын уяаш Тогтохой Отгонбаярын одоо хурдан зээл байгаа зээлмөр байгаа маа үзэгчид ээ. Өвөрхангай аймгийн Төвөрөг сумын алдарт байж Тогтохой Отгонбаярын одоо хурдан зээлмөр 3 4 4 дээр одоо өршөж байгаа. За ингээд өнөөдрийн баяр наадмын хурдан шанзарт их насны мөрдөн уралдааны өмнөний хоёр одоо морьдыг одоо та бүхэнд одоо 3 морь одоо салцсан байгаа. Салцсан байгаа шүү үзэгчид ээ. За өнгөн дээр бол Баярагийн цэвэн аравтангийн одоо хурдан хээр морь одоо хөдөлсөн хэвээрээ үзэгчид ээ. За 3 аман үзүүн дээр буюу хоёр дээр Дундговь аймгийн дуусан уяаш нам мөнх талын сэр одоо хурдан хээр морь одоо хоёр дээр одоо оршуулж байгаа. За гурав дээр одоо Өвөрхангай аймгийн Баян өндөр сумын харьяатай Хунцаг Дашин Баярагийн сартай өрөм сартай зээл морь гэсэн. За ингээд энэ гурван морь бол одоо Өвөрхангай аймгийн Баян өндөр сумын 2026 оны гурван түмэн адууны баяр наадмын хурдан шандас их насын морьд уралдааны хөдлөөд арын морьдуудаас нэлээн сэрэг боллоо үзэгчид ээ. Нэлээн сэрэгхэн болсон одоо оршиж байгаа. За Өвөрхангай аймгийн Баян өндөр сумын байгуул Булган аймгийн Аршаан сумын харьяат Баярагийн цэвэн аравтангийн одоо халтар морь бол одоо өнөө жил их хурдан байгаа. Олон наадамд одоо хайрагдад түрүүлж олон наадмын одоо бас чимгийг одоо хүртэж байгаа. Ийм одоо хурдан үлэг. За ингээд хоёр дээр бол одоо Дундговь аймгийн луусмын уяач мөнх талын сэродын одоо хурдан хээр морь. За аймаг бүсийн чанартай олон наадамд бас одоо хайрагдад түрүүлж ирсэн. Дундговь аймагтай энэ говь талдаан бол нэлээд сайн одоо хурдалдаг одоо хурдан хээр морь хоёр дээр одоо гараад ирсэн. За ард дээр нь Дундговь Өвөрхангай аймгийн Баян өндөр сумын уугуул Тунцаг Дашин Баярагийн одоо хурдан сартай хөрөн мөр гэсэн. За ингээд өнгөний гурав дээр бол арын морьдуудаас улам л одоо холдож байгаа шиг байна. За арын морь дөрөв дээр бол одоо Өвөрхангай аймгийн Төвөрөг сумын уяаш Тогтохой Отгонбаярын одоо хурдан зээл одоо урагшиж байгаа. За түүний ард талд олон ч одоо хурдан үлгүүд араас бол шихаатай одоо урагшиж байгаа маа. За Өвөрхангай аймгийн Баян өндөр сум бол одоо адуугаараа адууныхаа өв соёлоороо хайргаараа одоо Монголд алдартай энэ сайхан нутаг. За тэгээд одоо өнөө жил мал тооллогоор 30,740 адуу тоолуулж за Баян өндөр сумын одоо хөдөлмөрч ард түмэн маань гурван түмэн адууныхаа баяр наадмыг бол одоо бас өргөн дэлгэр сайхан одоо тэмдэглэж байгаа. За ингээд хөзөрийн гурван морь бол одоо салсан байгаа шүү үзэгчид ээ. Барай бол одоо эндээс одоо ойртсон байна. Эндээс одоо нэг километр гарантай явхад бол гурван түмэн адууны баяр наадам хурдан шандас их насны мөрдөн уралдаан барайнд орох нэ. За Дунд аймгийн Туулсын мөнх талын сэр одоо хурдан хээр морь өнгөн дээр гараад ирлээ. За зүтгэсээр байгаад одоо өнгөн дээр гараад ирсэн. Хоёр чих хатгаатай ер нь одоо алсын хараатай их сайхан уралддаг морь байна даа үзэгчид ээ. Хоёр чих одоо холбож холбоод их сайхан одоо үзүүрийн уралдааныг сайхан хийж байна. Цэвэн аравтангийн Баярагийн цэвэн аравтангийн халан морь хоёр дээр үзэгчид ээ. Пунцаг дашин Баярагийн одоо хурдан сартай өрөн морь гурав дээр. За гурван морины хооронд гал гарсан уралдаан гарах нь дээ. Барай бол одоо эндээс нэг километр явхад бол одоо хурдан шандас их насны морь барайнд одоо орох гээд байна. За аль нь түрүүлж өнөөдрийн баяр наадам түрүүлж одоо төмөр хүлийн эзэн болох гэдгийг тун удахгүй одоо бүгдээрээ харнаа. За ер нь одоо өчигдөр одоо адууны чинь адуучдын одоо тэмцээн зохион байгуулж за адуучин тэмцээнийг одоо бас төмөр хүлгээр барьж Монгол Улсын их хурлын гишүүн Ганбатын Хосбаяр одоо байсан байгаа. За мөн одоо түрүү мөр одоо төмөр хүлэг буюу мотоциклийн байтай. За ингээд Дундговь аймгийн луусан мөн яаж мөнх талын зэрэг одоо хурдан хээр морь өнгөн дээр гарч ирээд үүдэн өмрийн зайтай хөтөлж эхэллээ үзэгчид ээ. Өвөрхангай аймгийн Баян өндөрсөн юм яаж Тунцаг Дашин Баярагийн одоо сартай хөрөмөр хоёр дээр одоо гарч ирсэн бол Баярагийн цэвэр аравтан одоо хурдан галан морь жоохон хойшлоод гурав руу одоо орчлоо. За газрын одоо 90% нь одоо хөтөл хөтөллөө доо. За одоо барай бол одоо энээс нэг 7 800 м явхад бол хурдан шандас их насын морь одоо барайнд орно. 2 3 морь бол хоёулаа нэг уяаны хоёр морь байгаа. За Дундговь аймгийн дуусын одоо Мөнх талын сэротын одоо хурдан хайр морь одоо газрын холоос ирж одоо сайхан уралдаж байна. За их мөндөд үзэгчид ээ, эрхэм мөндөд наадамчдаа Өвөрхангай аймгийн Баян өндөр сумын за гурван түмэн адууны баяр наадмын хурдан шандас их насны мөрдөн уралдааны түрүү мөрд одоо тун удахгүй гарааны барайны зурхаар одоо орох гэж байна. Сэротын хээр морь одоо хөтөлсөн хэвээрээ сэвэлзээд л одоо сайхан урагшилж байна да. Ер нь одоо сайхан хөтөлж одоо уралдсаар байгаа. Өнөөдрийн баяр наадмын хурдан шандас их насны мөрдөн уралдааныг одоо арын мөрдөөс нэлээд сэрхэн болоод хөтлөөд эхэлсэн. За ард дээр нь Өвөрхангай аймгийн Баян өндөрсөн байж Тунцаг Түшин баярыг одоо уралдан сартай хээр морь гурав дээр Өвөрхангай аймгийн Баян өндөрсөн байгуул Булган аймгийн Аршаан сумын уяач Баярагийн Цэвэн аравтангийн одоо хурдан халтар морь одоо урагшилж байгаа. За ингээд хээр морь одоо үзэгчдийн үзүүр рүү тавилангийн үзүүр рүү орж ирсэн дээ үзэгчид ээ. За арын хоёр морь одоо ирж уралдах үеийг одоо бүгдээрээ харна. За хээр морь өнөөдрийн тухайд бол одоо түрүүхэн одоо болж байгаа шиг байна. За машин онтроож болохгүй шүү дээ.. За, ингээд фермер одоо өдөртөө хөдөлгөж байгаа шүү дээ. Хүүхэд бол одоо л ашуур одоо хөдөлж гэж байна. Энэхүү эрхэм хүндэт үзэгчид ээ, Өвөрхангай аймгийн Баянөндөр сүм Өндөрсайхан одоо нутгийн гурван түмэн адууны баяр наадмын хурдан шанаст их насны морь бараанд орж ирээд Дундговь аймгийн Луу сумын уяач Мөнхталайн Сэродын одоо хурдан фермер түрүүллээ үзэгчид ээ. Ард дээр нөө Өвөрхангай аймгийн Баянөндөр сүмийн уяач Пунцагдашийн одоо Баярын Пунцагдашийн сартай хөрмөр аман үзүүнд одоо ордолноо. Гурав дээр Өвөрхангай аймгийн Баянөндөр сүмийн угуул Булган аймгийн Аршаан сумын ариат Баярагийн Цэвэр ардын одоо хурдан халтар фермер айргийн гуравт одоо ордоллоо. За, айргийн гуравт одоо ордоллоо. За, энэ Өвөрхангай аймгийн Төрөг сумын уяач Тогтхон Отгонбаярын сартай зээрдмөр одоо айргийн дөрөвт одоо хурдалсан болвол, за, энэ Өвөрхангай аймгийн 900 сумын уяач за Эрдэнэ баатарын одоо хурдан халзан морь айргийн тавд одоо хурдаллаа. За, ингээд эхний тавд морь бол одоо хол тасархай юм аа одоо шүү дээ. Эхний тавд морь бол одоо хол тасархай явж байгаа. За, арын нэг хэдэн тав дөрөв тав морийг одоо оруулаад тэгээд төвтөөдөө хашаараа гоё явнаа. За, эхний тавд морь бол одоо хол тасархай орж ирлээ. 30 алтан тортууд өнөөдөр 3 түмэн адууны баяр наадмын хурдан шандас их насны мөрдөн уралдаанд бол тоосоо одоо өргөжсөн ингээд үзүүрийн тавд морь бол одоо аргагүй одоо хурдан шандас тулд хурдан хүлгүүд бас ирж уралдсан гэдгээ нотолж бас аргагүй одоо холхон тасарлаа. Эхний тавд морь бол одоо нэг бараг километрийн зайтай хол тасарч одоо орж ирсэн байх шүү үзэгчид ээ. За, арын морьдууд бол одоо эхний тавд морины нэг арын дөрвөн морь бол одоо сар ардаа сайхан цуваатай одоо зүтгээд одоо үзүүрлэг одоо орж ирж байна үзэгчид ээ. За, энэ нөгөө хэний Өвөрхангай аймгийн Бүрд сумын уяач Эгэлхүүгэн Эрдэнэ тунгалгийн за хөрмөр за 6-ад одоо оролцож байна үзэгчид ээ. 6-ад одоо ордоллоо. Өвөрхангай аймгийн Баянгол сумын уяач Балдан сумын авцрын сартай саарл морь 7-ад одоо ордоллоо. Өвөрхангай аймгийн Төрөг сумын уяач Тогтохын өлзий оршихын одоо харцах бол 8-д одоо ордоллоо. За, ард дээр одоо бормор одоо орж ирж байгаа. Мөн одоо Өвөрхангай аймгийн Бүрд сумын уяач Бадмын Батрын одоо урдан бормор одоо орж ирлээ үзэгчид ээ. За, ингээд одоо арын морьдууд одоо орж ирж байна. Ингээд эрхэм хүндэт үзэгчид ээ та бүхэнд хурдан шандас их насын мөрдөн уралдаан хүргэлээ. Өвөрхангай аймгийн Баянөндөр сумын Батмөнхийн Бат Эрдэнэ одоо хурдан фермер одоо зээрдмөр одоо энд одоо 9 10-ын бөөрөн дээр одоо ордолжлаа. За, 96 дугаартай зээрдмөр одоо бас орж ирлээ үзэгчид ээ. Ингээд та бүхэнд хурдан шандас их насны мөрдөн уралдааныг хүргэлээ. За, очиж одоо 96 тай зээрдмөр одоо Дундговь аймгийн Эрдэнэ талаас юм байж Золбогийн Батбүйгийн одоо хурдан зээрдмөр шүү үзэгчид ээ. Энэ одоо хүрээ халзан морь зээрдмөр машин одоо зогсож байгаа. За, ингээд түрүүлж яригдсан морьдынхаа эзэн хүмүүстэй уулзъя. Ингээд Өвөрхангай аймгийн Баянөндөр сумын 3 түмэн адууны баяр наадам хурдан шандас их насны мөрдөн уралдаан үзүүштэй гал гарсан ганган сайхан уралдаан боллоо үзэгчид ээ. Сигнал. А би холдвол. За, ахын дүү нар холдоод өгөөр, энэ машин жоо ойртой. Шууд дамжуулах юм шиг. Машин онтоож байгаа. За, ороод. Оруулахгүй ингээд За, нааш орж ирэх. А нааш орж ирэх. За. Баярагийн бунцаг одоо өнөөдөр нутгийнхаа наадам гурван түмэн адууны баяр сартай хөрмөр сайхан хайр баяр. Аа, баярлалаа. За, өөрийгөө сайхан танилцуулбал. Би Баянөндөр сумын уугуул Тулган аймгийн Аршаан сумын харьяа түн байна. За. Уяны хоёр морь хоёулаа сайхан түрүүлж хайр. Аа, тэглээ. За, баярлалаа. За, сэтгэлдээ нутгийн хоолндоо сайхан. За, юу. Миний энэ зээрдмөр бас нэлээ олон түрүүлж яригдсан морь байгаа. Аа. Тэгээд энэ Булган юуны Дорнод аймгийн Чойбалсан сумын унуумөр. Аа. Яранга юуны нэг дүүгээс авсан морь. Аа. За, тэгээ нутгийн хоолндоо сайхан гурван түмэн адууны баяр наадам. За, нутгийн олон түмэн тэгээд гурван түмэн адууны баярт сайхан баярлж байгаарай. За. За, баярлалаа. Үгүй. За, халзан морь өнөөдөр Баян өндөр сайхан хайрглаа баяр хүргэе. Аа, баярлалаа. За, халзан морины тухай энэний дээр бол. Энэ Дорнод аймгийн Цагаан овоо сумын дөлгөөр ингээд адуу хүрч байна. Түмээ гээд манай найзын юм гадуу. Энэ жил хоёр дахь урал саяны 6 алчаад өнөөдөр сайхан хайрагдав, баяртай байна. Тийм. Эрдэнэ хоёрын Энэ миний нэр дээр болчихсон. Тийм үү. нөгөө бор борын зургийн нэр дээр болчихсон. Бацаар. Хоёулаа Бацаар байх. Аа. За, тэгээд нутгийн хоолнд сайхан. За, энэ Түмэн адууны баяр тэмцээ баяр өндөрчүүдэд баярын мэнд хүргэе. Аа. За, За. За. Өнөөдөр Дундговь аймгийн луусаас одоо ээж одоо хээр морь сайхан төрүүллээ, баяр хүргэе. За баярлалаа. Аа хээр морь сайхан төрүүллээ өнөөдөр. Дундговь аймгийн луус сумын Мунтлан цэрэг Мунтлан цэрэг гэж. Манай найзын хүүгийн. Тийм баг тий. Тийм орц хээр морь байгаа маа. Тий. Та өөрөө Өмнөговиос ирж орж байгаа. Өөрөө сайхан үзэж боллоо. Өмнөговь аймгийн Хонгор сумын Нанзлын болдор төвч аймгийн алдарт төвч. Тийм хүн байна. Энэ сайхан наадмаа зохион байгуулж байгаа гурван түмэн наадмынхаа баярыг хийж байгаа баян өндөрчүүдтэй болон нийт олон наадамчдаа энэ өдрийн мэндийг хүргэе. Та бүхэн сайхан наадаарай гэж хүсэн ерөөе. За баярлалаа. За алдар морь өнөөдөр сайхан уралдаж Түмэн адууны гурван түмэн адууны баяр наадам баяр. За баярлалаа. За баярлалаа. Хөрлөг нутгийнхаа сайхан гурван түмэн адууны баярт ирээд хоёр морьтойгоор ирээд аман зугараар тавцаа. Алдар морь энэ жил хурдан байгаа да энэ хавиар бол олон наадам баяр төрж байгаа тий. Тий, энэ жил сая Баян-Өндөртөө улсын аваргын наадам төрүүлээ. Сая хойно Бүрдэнд бас улсын аваргын наадам даман үзүүд дээр давхиад байгаа. За тэгээд нутгийн олондоо төрөлх нутгийнхандаа унага нутгийнхандаа сайхан гурван түмэн адууны баяр юм гэж тий. За Өвөрхангай аймгийн Баян-Өндөрчүүд сайхан ажил энэ жил гурван түмэн адууны баярыг тэмдэглэж байна. За нутгийн зоо олондоо сайхан наадтайгаараа сайхан баярлаарай гэж хэлье да. А за баярлалаа. За Өвөрхангай аймгийн Төвөрөх сумын яаж Тогтохоо Отгонбаярын зээрдмөр сайхан хурдаа нотлоод энэ сайхан хурд булаацад хайрглаа. Баяр хүргэе. За баярлалаа. Намайг Өвөрхангай аймгийн Төвөрөх сумын Золоо байж Цэмбэлийн сар төрж идэг. Энэ манай ахын маань морь байгаа. Өнөөдөр энэ сайхан нутагт ирж айраг хүртсэнд баяртай байна. Хоёр морьтой нэг нь харанг барах. Аа. Аа тэгээд энэ сайхан нутгийн олонд гурван түмэн адууны баярыг. Аа энэ сайхан нутгийн олонд гурван түмэн адууныхаа баярыг наадам хийдэг баяр хүргэе. Сайхан наадам болж байна. Аа за баярлалаа. За түрүү морины нааш. За сайн байна уу? За түрүүс баяр хүргэе. За баярлалаа. За өөрийгөө сайн танилцуулах тий. Намайг Атамбадрын тогтоох сайргаар гэдэг би 9 настай. Аа за хаа сурдаг вэ? Хаан Ингээ хаан гурсан юм. За тэгээд одоо хонгорчууд танай аав ээж за найзууд харж байгаа сайхан одоо мэндчилгээ дэвшүүлэхээр. Юу гэж хэлмээр байна? За өөрөө өмнө ирж уулзж ирсэн үү? Үгүй. Анх удаа ирж уулзж байна тий. Фермер хэдэн удаа унаж байна? Зөндөө удаа унаж. Зөндөө удаа унаж байна. За тэгээд олон айраг түр аваарай. За баярлалаа. Аа. За энэхүү эрхэм хүндэт үзэгчид та бүхэндээ мэдхэн Өвөрхангай аймгийн Баян-Өндөр сумын гурван түмэн адууны баяр наадамд зориулагдсан одоо зохион байгуулагдаж байгаа хурдан шандаст их насны мөрдөн уралдааныг хүргэлээ. Газар газар нутаг нутгийн олон сайхан одоо хурдууд хорд улаалцж Дундговь аймгийн Луу сумын үеач мөнх далайн зэр одын одоо хурдан ээр морь үзүүр дээрээ сайхан уралдаж бас төрүүллээ. Тэгээд өнөөдрийн баяр наадам бас өргөн дэлгэр сайхан үргэлжилж байна. Одоо удахгүй та бүхэндээ хурдан дайхны уралдааныг хүргэнэ. Хамт байсан та бүхэндээ баярлалаа. Талархал илэрхийлье.